Ертөнцийн эзнээс тусламж гуйсан нь Мөнхийн эзэн минь, өстөн дайснууд маань хичнээн олон болов оо. Хичнээн олон хүн өөдөөс минь эсэргүүцэн босч байна. Үй олон хүн миний тухай ярилцан ертөнцийн эзэн түүнд огт туслахгүй гэцгээж байна. Гэвч мөнхийн эзэн минь та бол намайг аюул ослоос хамгаалагч бамбай хамгаалалт минь билээ. Та надад ялалт өгөн яруу алдрыг авчирдаг билээ. Та надад урам зориг оруулдаг билээ. Мөнхийн эзнийхээ зүг хандан тусламж гуйн орилоход минь өөрийнхөө уулан дээрээс тэр хариу өгдөг билээ. Мөнхийн эзэн минь л намайг харж хамгаалдаг учраас унтаж нойрсохоор хажуулаад маргааш өглөө нь би амьд сэрүүн босдог билээ. Өөдөөс минь дайрахаар хүрээлэн зогсох үе түмэн хүнээс би айхгүй. Мөнхийн эзэн минь одоо та хөдлөөч. Ертөнцийн эзэн минь намайгаа та авраач. Учир нь гэвэл та л өстөн дайсныг маань бүгдийг нь шанаан дээр нь дэлсэн унагах мэт устгадаг шүү дээ. Хорон муу этгээдүүдийн шүдийг нь булга цохих мэт шийтгэдэг шүү дээ. Өстөнийхөө гараас гарах хүч мөнхийн эзнээс л ирдэг. Өөрийнхөө хүмүүсийг тэр үргэлж ерөөх болтугай. Ертөнцийн эзэнд найдах үе. Өмгөөлөн хамгаалагч ертөнцийн эзэн минь, дуудах үед минь хариу өгөөч та. Хүнд байдалд ороход минь та л намайг чөлөөлдөг байсан. Одоо ч гэсэн надад та энэрэл хайраа харуулаач. Хүсэлт гуйлтыг минь сонсооч. Хүмүүсээ, хэдий болтол та нар нэр хүндийг минь гутаах вэ? Хэдий болтол та нар утга учиргүй үгэнд дурлан худал хуурмагийн хойноос хөөцөлдөн явах вэ? Мөнхийн эзэн үгийг нь дагаж явдаг хүнийг өөрийн болгодгийг санагтун. Дуудан гуйх үед минь тэр анхааран сонсох болно. Уурлаж бухимдсан үедээ хүртэл гэмт үйл бүү хийхтүн. Унтаж хэвтэх үедээ ч гэсэн сэтгэл зүрхээ чагнан эргэцүүлэн бодож байгтун. Мөнхийн эзэнд зөв зүйтэй өргөл өргөн хамаг итгэл найдвараа түүнд л зориулж байгтун. Сайн сайхныг бидэнд өгөөч. Мөнхийн эзэн минь, биднийг та ивээгээч хэмээн олон хүн гуйдаг билээ. Гэвч тэдний хурааж авсан ариун их буудай, цалгисан их дарснаас илүүгээр сэтгэлийн таашаал жаргалыг мөнхийн эзэн надад өгдөг. Унтаж хэвтэхдээ хүртэл би амар тайван байдаг. Учир нь гэвэл мөнхийн эзэн минь та л намайг аюул ослоос хамгаалж байна.